Зөөр мэд шүү манайхаа. За манайхаа бүгдээ аюул зооны отхоо бахта амьдрал бэлгэлье. Тэхөө бүх нийтээрээ сайхан уриалаад манайхаа 2026 оны 1-р сарын 30-нд Монголын үйлдвэрчлийн соёлын төвийн ордонд тоглох юм биш шүү манайхаа. Тийм учраас 18 цагаас пледийн сайхан харамгүй аваад амьдрал бэлгэлье гэж бодож байна. Миний хувьд бол маш олон иргэд, маш олон залуучууд, маш олон дүүнер маань очиж үзээрэй л гэж уриалж байгаа шүү. Өнөөдөр ингээд би амьдралдаа нэг удаа би анхны удаага би энэ хандив аянд тийм ээ амьдрал бэлгэхийн аянд нэгдэж байгаа. Ер нь өмнө би нэг удаа би ганц ч би суулаа, ганц ч юм рекламдж үзээгүй. Өнөөдөр хүний амнаас ярьжад бид нэгэн нийтгэлөө нийт нь нёгийгэ төлөө байх ёстой гэж бодож байгаа. Тийм учраас аюул зооны одгүй ахта одоо бүгдээр сэтгэлийн дэм болж тэнд маш олон дууч тоглож байгаа. Би ингээд та бүхэнд одоо ингээд дуучлал хэлээд байгаа манайхаа. За энэрл дуучин маань байна, дүү маань байна, амар батгаж байна. Энэ маш олон дуучид ингээд гар сунгаад сэтгэлийн хандвар ингээд тоглол зохион байгуулж байгаа юм биш үү. Тэгээд хамаагүй тэгээд 2 3 5 3 10-ыг авсан ч хамаагүй 3 ич бай. Нэгийг ч миний бие бол 24 цаг одоо өнөөдрөөс гэж ингээд 27-30-ны хооронд 72 цаг бол өдөр шинэгүй зөөнөө хөргөлтөөр явна. Ерөн зүгээр амьдтал бие биенээ хайрлцгаая манайхаа тийм үстэй. Хүн болгон нэгдээд өгөөрэй манайхаа нэгдээд өгөөрэй. Өнөөдөр миний хувьд бол тийм үү. Би аав хүн. Би өөрөө Монгол улсын иргэнийхээ үүргийг биелүүлээд энэ сошиалд цаг үргэлж үзэл бодлоо илэрхийлдэг нэгэн гівчиг өнөөдөр ингээд хэн нэгэнд маань юм хүн зовлон тохиолдсон охин өнөөдөр хандхан байхгүй хөргөмдөө хандхан байхгүй тэгээд олны танил хүмүүстээр ингээд хандаад ингээд явмаар байна гэд ингээд бодоод байжсэн бодож над руу чатчихэд ингээд холбогдож орж ирсэн байгаа. Би бол өөрийгөө олны танил байл төвлөдөггүй. Гэхдээ ер нь өнөөдөр хараа амьтаал бие биенээ хайрлцгаая. Тийм үстэй манайхаа. Одоо энэ дээр дансан байгаа над миний хаяг руу ороод ирээрээ манайхаа хаягн дээр угаасаа постсон байгаа, ирээд орсон байгаа. Тийм дансан байгаа. Аль боломж болцоогоороо очиж дэмжиж амьдрал бэлгэлээд очиж тоглолтыг үзээрэй гэж уриалмаар манайхаа. Уриалмаар байгаа шүү. Өнөөдөр маш их хүн төвчтэй зовлонтой одоо илгэний хор тавтастай олцсон эцэгээ шатанд явж байгаа. Нэг удаагийн эмчилгээг л ард түмнээс ханд гуйсан байгаа байхгүй юу? Хөргөдөө эмнэлгээр явж байгаа хүн маш их хэмжээний мөнгө шаарддаг. Би энэ зовлог маш их ойлгодог. Маш их ойлгоно. Миний аав бас одоодны хор тавдраар 2008 онд бурхан болж исэн. Би энэ зовлон амар мэдэрнэ. Амар хэцүү. Хүн ер нь өөрснийхөө ээж аавыг өнөөдөр энэ аимшигын өвчтөд зовж шаналжаад өрн өргө ингээд явж байгаа би дүү охиндоо би баярлж байгаа. Гандмөр ах нь ерөөсөө тийч хүмүүстэй адилхан янз бүр юм огтоосоо байхгүй. Би бол цаг үргэлжил төмөө олныхоо төлөө дуу одоо болсон. Одоо энэ аюул зооны Отгонбаатар ахтай бүгдээр амьдрал бэлгэлье. Дөнгөж 55 настай. За ингээ манайха ширлдэг өгөөрэй. Бүгдээ 5 ширлдэг өгөөч манайха. Гандмөр ах нь яг үнэн гэлэхэд зүгээр энэ бол зөв миний сэтгэлийн юм байгаа юм. Миний болон Монголын ард түмний сэтгэлийн юм багж бодож байгаа. Бид өнөөдөр хин нэгнийхээ төлөө ингээд санаа зовдөг, хин нэгнийхээ төлөө ингээд энэ тоглолтыг хийж үзээд ингээд бүгдээрээ сайхан дэмжиж өгөөд гэж хуумаар байна. Миний хувьд бол манайхаа та бүгдээгээ дэмжиж би бол маш их найдаж байгаа. Билетний үн 53 мянга зарж 43 мянга заржаад одоо болсон цагийн тулгамдад 30 мянга зарж байгаа юм билээ. Хүн болгон 30 мянган аваад үзээд мянган хүний суудалд дүүрэх юм бол одоо болох гээд байгаа юм билээ. Тэгээ ер нь зүгээр амьдтаал бие биенээ хайрлаа гэж байгаа манайхаа. Та нар юу гэж бодож байна? Хүн болгон 5 10 ширлээд өгөөж ахын зүсээ гуйж байна. Ядчаад хандмар ахын байраа бороо зэлжээ. Би бол Монголын ард түмнийг ирж үзэн чи би найдаж байгаа. Үзэх байх гэж бодож байгаа.
Тэн нэгэндээ амьдрал бэлгэхэд ер нь буруутах юм огтосоо байхгүй штэ манайхаа тийм биз дээ. Асар хүнд өвчин энэ хорт хавдар гэдэг энэ аимшиг өвчин бол үнэхээр аимшигтай. Би тэр охиныг хараад үнэхээр өрөвдсөн. 2008 онд миний амьдрал тохиолдож исэн тэр уу гашуу, тэр нүдний гуниг, тэр нүднээс гарч байгаа нулимс бүхнийг хараад би үнэхээр хэцүү байлаа. Нэрээ аханд үсэ. Та бүгдээс л одоо би хандын тоглолтод станер өргөнөөрөө бүгдээрээ оролцоод өгөөч. Хөөхөдөө дүү охин ганцаараа тэр пледээ түгэж байгаа штэ. Түгэлтэн тусалж байгаа хүмүүс бараг байхгүй. Нэг найзтайгаа хоёулаа явж байгаа. Би бол 24 цагаар над руу хов чат бичээрэй. Тэдийг авъя, өдийг авъя, дансруу нэгээд хандмархаа тэдийг гэж шүү тэн тэдэн билетгээд ингээд яваарай. Бүгдээрээ сайхан хүчээ нэгтгээд энэ аюул цааны одгүй ахта амьдрал бэлгэлээ гэж бодож байгаа. Ер нь ямар нэгэн юмний чинь үүд хаадах нэг өдөр хаагдаад нэг өдөр нэгдэх өдөр байна. Өвчин зовлон гэдэг юм бол хүнд хэлж ирдэггүй хийж ирдэг юм аа. Хүн болгоо мэдж байгаа. Хөөхөдөө аргаа барсаал ер нь арт түмэндээ хандж байгаа штэ. Бид чи одоо л ийм үед нь туслахгүй бол бид өнөөдөр хизээ туслах юм. Нөгөө Батнэл миний мэдгээс Батнэл гээд мундаг дуучин дүү маань хандын тоглолтод нэгдсэн байлээ. Ямар мундаг юм бэ Батнэлээ баярлалаа гандмар ахын заяо. Тэгээ манайхан ингэ шеэр хийгээд өгөөд боломжоор 10 20 30 40 группт шеэрлээд тэр хандын тастаа юу миний ирээл дээр явж байгаа. Дансанд мөнгө өгөөд миний хов театр юм уу ингээд орж ирээд ингэ билетээ захиалаад байгаарэ. Хов театр би 24 цаг чат нээлттэй заяо. Та бүхэндээ би хаач гэсэн ч Улаанбаатарт би хүргээд өгөн заяо. 2 ч бай, 3 ч бай, 4 5 билет, 1 билет ч бай. 1 билетээс нь би явахд ёстой. Хаач хамаагүй би яваад очин заяо манайхаа. Өнөөдөр хөөхөдөө тэр охины нүднээс тэр ээжийн нүднээс өнөөдөр би харуулсал гуниг ямар амар юм бэ? Өвчин золон ямар амар байд юм бэ гэдгийг би өөрийн биеэр өөрөө мэдэрсэн хүнийхээ хувьд яг надад энэ 2008 онд миний аав одоодны хорт авдраар бурхан болж ирсэн. Энэ бүх гашин зовлон би өөрийн биеэр амссан учраас энэ дүү охиныхоо зовлон хамтдаа бид нар хуваалцъя гэж бодож байгаа. Хүн болгон шеэр хийгээд өгөөрэй манайхаа. Шеэр хийгээд өгөөрэй. Өнөөдөр шараа манайхаа би ямарваа нэгэн суглаан сулчлаагүй. Ямарваа нэг юмыг би дахин шүтээгүй. Өнөөдөр Монгол улсын нэг иргэн дүү охинд маань өнөөдөр хайр таав. Аюул цааны од хүнд хэлбэрийн илгэний хорт хавцтай болсон сүүлийн шатандаа явж байгаа. Нэг удаагийнх нь сайн эмчилгээнд нь Монголын ард түмэн хандив өргөд туслаад өгье гэж бодож байгаа. Бүгдээрээ юу гэж бодож байна манайхаа. Бүгдээрээ сайхан шеэр хийгээд тэр минийхтэр явж байгаа шүү. Заяо. Тэр билетийг аваад өгөөрэй манайхаа. Хөөхөдөө тэр чи ганцаараа зүтэж юу охин бидэж тэ гав ганцаараа, сор ганцаараа. Тэгээд өөрөө хүргэлтээр явж байгаа. Би хэдэд байгаач 1 2 3 4 5 хамаагүй би хүргэн нэг шилхэг байсан хаа байсан нисх ярмаг хайшиж хэлсэн чи хамаагүй би явна. Явж хүрэж өгнө. Өнөөдөр хүний алтан амийг аврахын төлөө өнөөдөр бид бүгдээрээ л хүнлэг бид чинь бүгдээрээ л Монголын ард түмэн штэ. Хин нэгд маань зовлон зүтгүүр тулахад бид нар туслах л ёстой. Аль болгон гараа хурж хилээ хүртэл явахд ёстой. Тийм учраас би удаадараа хэлж байгаа. 2026 оны 1-р сарын 30-нд үйлдвэрчийн соёлын төв ордонд 18 цагаас ганцхан удаа тоглох юм байна шүү. Энэ хандын тоглолтын билетийг нь сав гэд бүгдээрээ аваад өгөөч манайхаа. Одоо нэг билетийн үн 30 мянган билээ манайхаа. Бүгд гараа сунгаад бүгдээрээ гоё авъя дөхөө манайхаа. Юу ч бодож чинь манайхаа шеэр хийгээд өгөөрэй манайхаа. Ер нь ингээд Монголын ард түмэн бид нар хин нэгнийхээ ууг ашиг болыг ер нь хуваалцах ёстой. Ямарваа нэгэн цаг тийм хин нэг нь өнөөдөр ингээд би хэлжээ би өөрөө 11 хүүхдийн би айлын баг. Тий. Одоогийн байдлаар би бүтэн өн чи өрөөсөө явж байгаа. Миний хайр тав Дамжны Бадарч гээд насаараа байгаль орчны яамд ажилласан, насаараа төрчихсөн, цагуурт олон жил инженер хийсэн сайхан хүн байсан юм аа миний аав. Энэ аимшиг тэр одоодны хорт авдар гэдэг өвчин тусаад хорвоог орчихсан. Энэ бүгд гашуун зовлон миний би өөрийн биеэр амсан хүнийхээ говьд энэ дүүдээ заавал туслах сэтгэлийн жигүүртэй явж байгаа шүү. Үнэхээр та нар маань нэг 20 20 30 40 гэрв шидэд олон хүн л үзчихвэл надад маш сайн байна.
олон хүн үзээд олон хүмүүс шеэрлэгдээд олон хүн билетийг аваад тэр хандийн тоглолтыг нам дэмжийлээ бүгдээрээ манайхаа юу гэж бодож байна? Ахын дүүсээ юу гэж бодож байна? Үнэхээр нэрээ өрөвдөлтэй би тэр охины нүднээс өнөөдөр гашуудлын нүдэмсийг би харсан. Гашуудл зовж шаналж байгаа. Аавынхаа төлөө явж байгаа сайн охинд өнөөдөр бид нар туслах ёстой гэдгийг би та бүгдээс уриалж байгаа шүү манайхаа. Хүн болгон шеэр хийгээд хүн болгон та нар маань тэр билетнээс аль өөрийнхөө чадал шинэгээр аваад туслаад өгөөрэй манайхаа. Туслаад өгөөрэй гуйж шүү гандамархан гуйж байна. Хамаагүй та нар ингээд тэр данс руу тэдэн билет гэж авиж хийгээд над руу холбогдож байгаа хувь чадар холбогдож байгаа заяа. Холбогдож байгаа тэдэн билет авъя, эдэн билет авъя гэд би хүргээд өгье. Би 24 цаг явъя хамаагүй. Би 72 цаг өдөр шөнөгүй явъя. Би 72 цаг унтахгүй би энэ аянд нэгдээд ингээд явах надад бол үнэхээр ийм би чадал байна. Би явна. Өнөөдөр бид л туслах ёстой. Өөр тэр хүн туслах ямар ч боломж байхгүй. Тусламж байхгүй. Аргаа бараад ард түмнээс аян зохиож чинь аян хандив аян зохиогоод ингээд явж байгаа шүү ахын дүүсээ. Ямар аимштай юм бэ? Өнөөдөр төрсөн аав нь өнөөдөр хүнд хор тавтартай болсон. Эдгний хор тавтар аимштай өвчин. Гэхдээ ямарваа нэг юм найдлага байгаа. Бүх юмд найдлага байдаг. Өнөөдөр хор тавтар гэхээр за өнгөрлөө гэж ерөөсө бодож болохгүй шүү. Бүгд энд хятад татвасад ангаахаар дэлхийд 1 номер заа эмчилгээ аягүй сайн. Босоод ихийг байгахгүй олны хүч оломгүй далаа байх ёстой байхгүй юу манайхаа. Тэрээс би энэ хандив мандад өөрийн данс мас огтоосоо явахгүй миний данс. Тэн дээр хандивын данс охиныхын данс байгаа. Тэгээд дансаар нь мөнгө хийгээд одоо 9308 1888 гээд миний өөрийн утасны дугаар руу холбогдоод за тэдэн билет хийжлээ авчтагаачлаа шүү. Эдэн билетийн мөнгө хийжлээ гээд ингээд би хүргэлтээр навэж өгье гэж байгаа манайхаа. Энийг та нар маань юу дэмжиж гэнэ үү? Монголчууд одоо бид нар олоолааш тий үнэхээр нэрэ өнөөдөр намайг 41,000 иргэн Монгол улсын иргэн дагдаг. Миний 41,000 иргэнээс маань нэг хүн өнөөдөр энэ охинд энэ 55 настай аюур заны одгүй ахта амьдрал бэлэгт нь бүгдээр очиод нэг тоглолтын сайхан нэг хийх сайхан үзээд өгөөч л гэж гомоор байна. Бүр битүү бүр суух сандалгүй болсон сайхан бүгдээр ингээд суулцгаагаад хандийн тоглолтоо гоё би өөрөө ч очино хандийн тоглолтын дээр хүн болгон очих ёстой шүү гэдгийг одоо би шаардж байгаа шүү манайхаа. Нэгэн үеийн шаарч нэгэн бодын та бүгдээс уриалж байгаа. Өнөөдөр энэ хүн төвчин зовлонд баригдсан маш олон иргэд байгаа. Миний мэдгүй маш олон иргэд байгаа. Ер нь хүн ямарваа нэгэн нөхцөлд аливаа юмд ингээд найдрын гэрэл гэгээ тасраагүй учраас ард түмэндээ хандаж үзьгээд охин дүү охин маань ингээд явж байгаа би маш их баярлж байгаа. Өнөөдөр ард түмэн чинь ард чинь байгаа шүү. Заяа. Монголын ард түмэн ард чинь байгаа шүү. Миний дөө. Заяа. Ямар ч миний дүүгийн тоглолт ямар ч суудал дүүрээд битүүс дүүрээд 1000 билет зарвал болчих гээд байгаа мэдээлэлтэй манайха 1000 билет чинь 30 сая төгрөгчтэй. 30,000-аар хүн болгон үзээсэ би өөрөө ч 2 билет худалдаж явна. Худалдаж явна. Ямар ч гэсэн үзэн бид өнөөдөр дэмжсэн шиг дэмжих хэрэгтэй байхгүй юу? Ер нь тэгэл манайхаа энэ хүн өвчтөе зовлонтой нэгнийгээ гээж болохгүй шүү. Ямарваа нэг нөхцөл хүнд ирнэ хүн чанар мөн чанар хоёр асар их дутагдгийг шүү гэдгийг би хэлэх гээд байгаа юм. Асар их дутагдгийг. Би өөрөө 2008 онд хайртав Намди Бадарч миний аав 11 хүүхдийн маань аав байсан аа маань хотоодны хор дотор буюу хүн дийн өвчнөр хороог орхижсэн. Уу гашуутай үе бидэнд байсан. Одоо ч гэсэн би аавдаа маш их хайртай. Тийм учраас аавдаа хайргүй хүн гэж юу ах вэ? Хүн болгон сайхан дээр билетээс нь аваад өгөөрэй. Минийх дээр ирээл явж байгаа шүү. Ирээлэн дээр дансны дугаар могоор нь явж байгаа шүү. Усны дугаартаа тэр уц руу холбогдоод данс руу хийгээд тэгээ билет хөргүүлж авахад би хөрөж өгнө шүү. Би бол тийшээс 24 цаг хөрөж өгнө. Заяа 24 цаг. Окей. Би 31 хүртэл нэг нүд цором хийхгүй за нэг 10 20 минут 30 минут нүдний хор авчаад хөрөж өгөөл яваад энэ бодож байгаа. Та нар маань дэмжээд өгөөрэй манайхаа.
Тэгээ олдны танил нөгөө инфлюенсерүүд манай мондгууд маань ч гэсэн бас энэ лайвыг цааш нь шеэрлээд төмөө олонд энэ хандууд нэгдээд өгөрөө л гэж гоомор байна. Би л одоо дотроо бодож байгаа Монголын ардан бол бүрхгээл дүүрэн жиж байгаа ахын дүүс маань. Ахын дүүс манай Монгол үндэслэн гэдэг чинь айгүй хэлэг нэгтэй зөөлөн сэтгэлтэй цагаахан сэтгэлтэй хүмүүс байдаг шүү дээ бид нар чи. Үнэхээр сүр сар гээл янз бүр уурж омгилж байдаг цагаа тулгаараа бид чинь сайхан зөөлөн сэтгэлтэй жинхэнэ Чингисийн удмууд ахгүй бид нар чинь. Ухаалаг хүний удам учраас бид нар өнөөдөр хин нэгнийхээ зовлон өнөөдөр бид нэмэгдэх ёстой. Маш олон иргэд үзээд маш олон зуун хүмүүс шеэр хийгээд өгөөч. За ганц мөрхөн яг үнэнгээл хэлье. Миний хувьд бол зөвхөн энэ Монгол улсын нийтийн эрх ашигын төлөө Монгол улсын баялагын сангийн хуулийг батлуулж баялагын сангийг нэхэж байнга шахаж шаарддаг. Нэгдүгээр, хоёрдугаар би Монгол улсад захин мөрөдөд тоглоомыг дарсан зогсоох мөрөдөд тоглоомын энэ хуулийг бүхэлд нь хоригдох хуулийг одоо энэ их өрж байгаа энэ Монгол Ардын намын дарга их хурлын дарга нэм осрын учралтай хамтдаа зүтгэж яаж өнөөдөр би Монгол улсад захин мөрөдөд тоглоомыг дарсан зогсоох хуулийг батлуулж чадсан. Өнөөдөр надад бол энэ санаанд багтж байна. Би маш олон иргэд дүүнэр маш олон залуус маань эмээ өвнөр очиж тоглолтыг үзнэ хаа гэж би найдаж байгаа. Энэ болгоо сэтгэлийн юм баггүй юу манайхаа. За манайхан шеэр хийгээд өгөө бүгдээрээ одоо үзэж байгаа хүмүүс маань 20 шеэрч нэг хүн 2 группээр шеэр хийгээд олоолаа болдё манайхаа төгөө олоолаа болдё. Ямар Монголын ард түмэн олоолаа вэ? Бид нар яасан хүчтэй бэ гэдгээ өнөөдөр аюул зооны одгүй ахта сэтгэлийн дэм бодож амьдрал бэлгэлье гэж бодож байгаа. Та нар маань юу гэж бодож байна? Одоо коммент бол 20-30 хүмүүс коммент бичсэн байна. Үнэхээр энэ гандамар ахын нэг байнга ингээ олон төмнийгөө төлөө яваад ингээд энэ мос авдаг чулгаачлын өөрийг өдөрдөг болохоор ингээд байнга экспорт болоох юм байдаг юм л да миний хаяг. За ингээ манайхаа ингээд шеэр хийгээд өгөөрэй 2026 оны 1-р сарын 30-нд Монголын үйлдвэршийн соёлын төвийн ордонд 18 цагаас аюул зооны одгүй ахтай амьдрал бэлгэлье гэдэг амьдрал бэлгэл тоглолт тийм үү? За нэр нь өөрөөсөн баха манайхаа. Энергийн их шиг гэдэг тоглолт юм биш үү? За би дуустал хэлээдгээ. Соёлын тэргүүний ажилтан Мөнх бат, соёлын тэргүүний ажилтан Осгон Баяр, соёлын тэргүүний ажилтан Б Сэрсэн Дэмэд, соёлын тэргүүний ажилтан Отгон Жимэг, соёлын тэргүүний ажилтан Баян Далаа, соёлын тэргүүний ажилтан Мандууха, Дуучин Дашсэвэг, Гол завьяастаг Батэнгэрэл, соёлын тэргүүний ажилтан Ган Эрдэнэ, соёлын тэргүүний ажилтан Б Отгон Жимэг, Дуучин Б Цэрэн гээд удхан гэгч маань өргөл дэмжиж ажиж дуулах юм биш үү? Хөтлөг дуучин Б Цэн Даюш, таслабрын хүн 30,000 заас 30 каш манайхаа. 30 каш хүн болгон шеэр хийгээд өгөөрэй манайхаа. За ингээд дансын би хэлээдэг юм манайхаа. Дансан ч гэсэн энэ ард дээр байна. Амьдрал баялагчтэй манайхаа. Хин нэгэндээ хандвийн тоглолтод бол гар татлан үзээрэй л гэж гандмарах нь уриалмаар шүү. Хин нэгэн манай мондог манай мондог баялаг бүтээгч нар маань ингээд шууд савгаад гар сунгачаасай л гэж би боддог. Би одоо МСС хожрал гэдэг хүнийг энд гар сунгачаач гэж би шаардмаар байна хожралаа. Та нэг хүн ч гэсэн буян болооч МСС хожралаа та танаас гууж ийн гандмарах нь. Гандмар нь гууж ийн. Дандаа ах гэж яриас орчод байна. Надаас би хараач хожралаас ах биш үлгүй дээ. Манай энэ олон баялаг бүтээгчдэр нэг савгаад гар сунгачаач манайхаа энэ билетийг бөөндөж аваад өнөөдөр уулна яг энэ тоглолтыг үзэх сонирхолтой Батэнэрэл дуугийн маань дууг сонсдог маш олон бэнүүд нь байгаа. Тийм учраас бүгдээрээ ирээд энэ тоглолтыг дэмжиж өгөөч. Айгүй гоё хүн сэтгэлийн урам гэдэг амар гоё байхгүй юу? Сандлан дүүрээд хажууд нь суудлаар шалан дэгөө зулаад бүгдээрээ тийм биз дээ. Ямар гоё юм бэ гэдэг итгэлийг бид төрүүлэх ёстой гэж бодож байгаа. Миний хувьд энэ хандууд бол ёстой бүр эргэж буцалтгүйгээр энэ хандын аяд нэгдсэн. Одоо ингээ бүгдээрээ сайхан шеэр хийгээд бүгдээрээ сайхан тэр
миний гандам ахыхын пэйж хаягн дээр миний хаягн дээр байгаа шүү манайха. Тэрлүү оронгуудаа сайхан дансыг хараад ирээд оролцсон байгаа дансыг хараад тэгээд тэнд байгаа улсын дугаар охиныхын дугаар шүү. 99 95 16 08 гэд энэ дугаар руу залгаад билетээ захиалчихаа манайха. Билетийг хөрөж өгөхөөр сайн санааны ажил хийгээд залуучууд бол гандамар ахыхаа пэйж хаягн руу ороод ирээрээ хамтдаа бүгдээрээ хүргэлтий идэгөө манайха. Бүгдээрээ хүргэлтий. Надад бол сайхан 10 сайхан залуу байхад 11 хүлээ бол голийтл бүгдээрээ хүргэлтий манайха тэхөө. Яаж бид нар өнөөдрөөс яруу тодор нэгнийгээ төлөө Монголын ард түмэн хандив тоглолтыг яаж үздэг юм бэ? Яаж дэмждэг юм бэ гэдгийг бид харуулах хэрэгтэй гэдгийг энэ мөчид хэлмээр байна манайха. Та над руу хувь чадар орд ирээрээ тэгээд дүүнрээ надад нэг 10 сайхан хамтаа түгэлтэн дэвчгаар залуус байвал над руу холбогдоод ороод ирээрээ. Бүгдээрээ шөнө орой өдөр орой гихгүй түжир мүгжир огт хамаа байхгүй заяа. Бүгдээрээ язаатал гүйж хаад бүгдээрээ сайхан хөргөлтөөр ягаад билетийг нь окей болгоод өгөөд гэж бодож байна. Миний хувьд бол та нар маань юу гэж бодож байна? Ер нь тэгэл манайхаа энэ олонний хандвар ингээд дэмжлэгэнд орж байгаа хүн тагалгаанд орж байгаа хүмүүс олонний хүч оломгүй далаа байдаг байхгүй юу? Ер нь олон хүний сэтгэлийн юм гэдэг чинь бас эрүүл мэндэд авраад гараад ирэх бүрэн боломжтой байхаа гэж найдаж байгаа. Би өөрөө цаг үргэлж дандаа юм болгоныг гэгээлгэр бодож өгдөг та нар маань мэдэн штэ. Ганц ухрахгүй юм маань энэ штэ ганц бархан урагшаа. Тэрээс өнөөдөр нэг хүнд нэг хандийн тоглолтод нь өнөөдөр нэг дэм болоод нэг ирээд оруулчаад ингээд хайш би болохгүй гэж бодож байгаа. 3 хоног штэ өнөөдөр ингээ 27 28 29 30 ингээд 3 хоногт 1000 билет штэ манайхаа. 1000 бид нар чи хэдүүлээ хэлээ монголчууд бид нар чи Улаанбаатарчууд чи хэдүүлээ манайхаа 1 сая 400-аас 500 мянган иргэн энэ Улаанбаатарт амьдарч байгаа. Заавал 30 мянга гэхгүй шүү. Билет авах болцоодоо аваад болцоог нь 2000, 3000, 5000, 1000 гэхгүй шүү. Далаа тусал нэмэр шүү манайхаа. Тэр хандил нь язаатал нь шилжүүлээд өгөөрэй гэж би гоомаар байна. Би ч тэр гордж байгаа. Манай энэ Монгол улс чинь бас баялаг бүтээгчдэр маш их штэ. Хин нэгэн баялаг бүтээгч мундаг олонний танил хүн маань туслаад ингээд өгөх юм бол маш сайн байх шүү. Гандамрах нь лайваараа очиж тараатай тусчоод билетүүдээ бүгдийг сайхан үнгүү тараагаад заалаа сайхан дүргээд нэг шинийг сайхан үчиг хамтдаа өнгөрөөё гэж бодож байгаа миний хувьд бол. Та нар маань юу гэж бодож байна? 1000 билет 30 сая л байхгүй юу? 30 сая төгрөг. Нэг удаагийн эмчилгээний мөнгө шүү зардал нь манайхаа. Тэгэхээр та нар маань юу гэж бодож байна? Би бол та нартайгаа хамтдаа шүү манайхаа. За манайхаа 3 шеэр хийж манайхаа тэхөө. За тэгээд үнэхээр сэтгэл зүрх гаргаад ингээд хамтдаа хүргэлт хийгээд ингээд туслаад явах залуучуудад хувь чадар гандамар автагаа нэгдэрээ заяа бүгдээрээ хамтдаа шүү заяа хамтдаа байж лайв хийгээд хамтдаа байжгаад бүгдээрээ юм жоон зохион байгуулалтын үед байгаа. Хамтдаа байж лайв хийгээд хамтдаа байж араасаа цовраад 4 5 залуучуудын гандамар автагаа би өөрөө 51-тэй болж өөрийгөө залуу гэж бодож явдаг. Өөрийгөө нэг хөвшөлтөө гэж боддоггүй. Тийм учраас өөдрөг байцгаая хамтдаа байцгаая. Би өдөр буруу зүйл яриаг байхаа гэж бодож байгаа. Үнэхээр энэ цаанаасаа манайха гандамрахын хаяг нь угаасаа цаанаасаа ингээд хүний нүд ордгоо маа айгүй хэцүү үт юм аа. Маш олон хүмүүс комментод маш олон хүмүүс шеэрлсэн харагдаж байна. Уул нь одоо ингээд манайха 11 одоо 11 хүн байна заяа. Та нар маань нэг иргэн маань яг одоо төр зур гарч гаад 10 шеэрлээд маш их хүнтэй групп руу ороод 10 шеэр хийгээд та нар ороод ирэх хүний тоо шууд 100 200 болж шүү. Бид өргөн бронтаар дайсан дээр шүү бид нар. Тийм биз дээ манайхаа. Энэ хандийн тоглолт нэгдэл бол манай монголчууд миний монгол ахын дус миний мах цусны тасархай дүүнер маань аав ээжээр өвөө эмээнэр хизээж татгалцахгүй гэдэгт би 100 найдаж байгаа. 100 итгэж байгаа. Олонний танил инфлюенсер одоо ч гэсэн сайхан шеэрлээд энэ лайвыг дэмжиж энэ хандийн аянд нэгдээд өгөрөө гэж гуйж байна. Миний хувьд олонний танил мундаг баялаг бүтээгчдэр
орж ирээ савга нэгэнчлэн дэмжиж ингээд энэ хандад нэгдээд өгөх юм бол ёстой маш их баяр сэтгэл зүрхээрээ Монголын ард түмний зүгээс та бүгдөө бол нэрээ ёстой бизнес нь амжилт хүсмээр шүү манайхаа. Өнөөдөр би тэр охины нүднээс өнөөдөр уу гашуу зовлон тэр аавынхаа төлөө шаналж байгаа тэр охины гоё сэтгэлийн тэмүүлтийг би олж харсан. Үнэхээр тэр охины нүд маш хурц байсан. Маш хурц. За ингээ манайхаа 1000 тахгүй 2000 тахгүй шүү. За яа манайхаа би болохгүй энэ юм уу манайхаа тэр охиныхын дансыг тавьжаад ерөөсөө 1000 төгрөгийн юу хандив яах юм хажуугаар нь бас зарлах юм уу тэр охины аяг руу тэр билетээс гадар 1000 гээд ингэж явах юм уу? Яавал айгүй хурдан энэ 30 гэхэд тэр нэг 1000 билетээр зараад ингэж борлуулаад хайртай охиныг хайртай аавар нь эмчилгээнд дээр бэлэн төвч байгаа халгаанд орж явж байгаа юм байлээ. Тийш нь явуулаад ингэж нэг монголчууд бүгдээ нэг гой байцгаамаар ах явуулна манайхаа юу гэж бодож та нар маань а үнэхээр 1000 тахгүй штэ манайхаа яг үнэнгээ хэлгээд 1000 тахгүй байхгүй юу ерэн зүгээр Батнэрэл дүү маань солиорт дуулан даа болно те. Янз явандаа энэ Батнэрэл дүү маань хамгийн нэг номер энэ доор сууж Батнэрэл маань хараараа та нар манайхаа. Батнэрэл байна нэгэд маш олон дуучид байна. Манайхаа нэрэ бүгдээрээ гоё шүү. Нэг нэгэндээ дэм тусалж явна шүү. Та ялангуяа хүн өвчин зовлонтой шаналж байгаа үед нь Монголын ард түмэн бид гараа сунгах нь бол маш зөв гэж бодож байгаа. Энэ хандийн тоглолтын билетийг нэг сав гэдэг хотлоод авчих бизнесмен, баялаг бүтээгч, мундаг залуус байвал хандварахаа холбогдоод ороод ирээрээ хамтаа лайв хийж хамтдаа өнөөдөр энэ аюул зөний одгүй ахта амьдрал бэлгэлье гэдэгт би уриалж байгаа шүү манайхаа. Манай баялаг бүтээгчдэр мундаг шүү. Энэ Бадарч хаан төмрийн хаягаар ороод ирээрээ хин нэг нь одоо нэг 1000 билет зарчуул болчих гээд байгаа юм шиг байлаа шүү дээ уулна. Юу ахад те хүү хайштэй 1000 билет бол тийм биз дээ манайхаа. Тэгээ би энэ баялаг бүтээгчдэрийг уриалж байгаа шүү. Та нар маань мундаг шүү. Нэг удаа энэ аюул зөний одгүй ахт амьдралд нь амьдрал бэлгэлээд эрүүлэг сайн сайхныг өрөөгөө бид нар бүгдээрээ энэ тоглолтыг нь язааталт үзээд ёстой дээр Монголын үйлчлэн соёлын төв ордонднээс сандлан дүүрэн, газрын дүүрэн бүгдээрээ нэг шин яг энэ хүнд сэтгэлийн дэм болж ингээ бүгдээрээ тоглолтыг үзээд гоё байцгаавал яаж яана гэж бодож байгаа. Үнэхээр би өөрөө энэ зовлон амссан. Миний аав удаа дараа хэлж байгаа. Миний аав хотоодны хор тавдраар хорвоог орхисон. Би өөрөө 11 хүүхдээ айлан байгаа байхгүй юу би чинь. За ингээ манайхаа сайхан язаатлан сайхан шээрэгээд өгөөрэй. Заяа манайхаа. Язаатлан шээрэгээд язаатлан гоё байж ахын дүүсэ. Тэхөө бүгдээрээ би өөрөө хүргэлтэнд нь явъя. Хандамрах нь өөрөө хүргэлтэнд нь явъя. Заяа. Тэгээ надтай хүргэлтэнд ингээд чөлөө заваараа хүрж өгөөд явах залуус үл миний энэ хов чавтар ороод ирээрээ бүгдээрээ нэгдэж хамтдаа тэхөө манайхаа. Тэгээд ингээд энэ 1000 билетийг борлуулахын төлөө 72 цаг унтахгүй байсан ч л болж байна. Миний хувьд бол хин нэгэн маань эрүүл мэндэд гоё эрүүл мэндийн хагалгаанд ороод амжилттай ороод сайн сайхан болж өгвөл 3 хоног унтахгүй байхад яавал гэжтэй гэж бодож байгаа миний хувьд бол тий. За юм биш үү манайхан тэгээ шээрэгээд өгөөрэй манайхаа. Маш олон хүн шээрлээд өгөөрэй гэж гандумрах нь зүрх сэтгэлээсээ гуйж байгаа шүү манайхаа. Шээр манайхаа.